Та бүхэн PowerPoint программыг ашиглан хэрхэн видео хичээл бэлтгэх тухай товч зааврыг хүргэе. PowerPoint програм дээр урьдчилан бэлтгэсэн хичээлээ нээж, слайдшоу үсэсийг сонгон, Record slideshow товчлуур дээр дарахад таны дэлгэцэд харагдаж буй PowerPoint болон түүн дээр хийх хөдөлгөөнүүд бичигдэх юм. Мөн энэ үед таны компьютер залгаатай байгаа микрофоны дууг бичих бөгөөд өөрийн хичээлийг тайлбарлан ярьж, харгалзах слайдыг сонгох, гүйлгэх, тэмдэглэгээ хийх зэрэг нь бичигдэх болно. Микрофон таны компьютертэй амжилттай холбогдсон эсхийг search буюу хайх хэсэгт microphone setup гэж бичин шалгаж үзнэ үү. Slideshow зэсийг сонгон Record slideshow товчлуур дээр дарахад Start recording гэсэн цонх гарч ирэх бөгөөд Start recording товчлуур дээр дарахад дэлгэцэн дээрх үйлдэлүүд болон компьютер залгасан микрофон ажиллаж дэлгэцэн дээр хийж буй бүхий л үйлдэл болон дууг бичиж эхэлнэ. Тухайн хичээлийг ярьж тайлбарлаж дууссаны дараа дэлгэцийн зүүн дээд тал байрлах цонхыг чагтлахад нийт бичигдсэн файлын хугацаа гарч ирэх бөгөөд энэ файлыг хадгалах уу, тийм үгүй гэсэн сонголт гарч ирнэ. Тийм гэсэн сонголтыг дарж хадгалах бөгөөд энэ үед слайд буюу хуудасны баруун дот болонд дууны тэмдэглэгээ гарсан байна. Үүний дараа файл зэснээс Save as хэсгийг сонгож тухайн файлыг хадгалах байршлыг заасны дараа Save as type хэсгээс тус файлыг хадгалах өргөтгөлийг PowerPoint Show буюу PPSX болгож өөрчлөн хадгалахыг анхаарна. Ингэснээр таны хичээлийг хүлээн авсан суралцагч файлыг нэмэгц шууд тоглогдох боломжтой болох юм. Хэрэв PowerPoint Presentation буюу PPTX өргөтгөлөөр хадгалвал тухайн файлыг хүлээн авч буй суралцагч заавал тоглуулах товчлуурыг дарсан тохиолдолд хичээл эхлэх юм. Энэ тохиолдолд тухайн хичээлийн файл тоглохгүй байна, эвдрэлтэй байна зэрэг гомдол гарах эрсдэлтэйг анхаарна уу? Танд амжилт хүсье.